Өнөөдөр Эрдэнэ дотын өдөр нийт Эрдэнэтчүүддээ замун бас уурхайчдаан бүхий салбарт ажиллаж байгаа ажилтан албан хаагч нарт тэгээ бид бүхний залгамчлаа болсон бас Эрдэнэтийн хүүхд багчуудаа энэ Эрдэнэ тот Эрдэнэ дүүлдрийг бүтээн босгосон бүхий л ахмадуудаа энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлээ. Манай Эрдэнэ дотын өдөр маань 12 дугаар сарын 11-нд болдгийг. 2017 оны 10 дугаар сард туралцсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар энэ шийдвэрийг гаргаж ирсэн төвхтэй. 1975 оны 12 дугаар сарын 11-ний өдөр тухайн үеийн одоо аймгийн ардын хурлын тэргүүлэгчдийн зарилгаар Эрдэнэ дотор Эрдэнэ дот болгож ирсэн. Тэгээ түүнээс хойш Эрдэнэ дотоор явж байгаа 92 онд шинэ үндэс бол батлагдхад Орхон аймаг нэр үүтэй болоод явж байгаа. Тэгээ Эрдэнэт гэдэг нэрэндээ манай эрдэнчүүд аягүй их дуртай. Хаач явсан хэн нэгнээс асуухад би Эрдэнтийх гэж ярьж явдаг. Тэгэхээр энэ Эрдэнэт гэдэг нэр бол зөвхөн Эрдэнтийн төдөгөө монголчуудын бас үрхэнд байдаг гэж боддог юм аа. Тэгэлгүй яах вэ? Бүх эрдэнчүүддээ бас хамгийн сайн сайхан бүхний хүсэн ирэж байна. Энэ сайхан 12 дугаар сарын 11-ний өдөр гэдэг бол түүхэн том өдөр. Намаа хоёрхан настай гуршаакын дээр сууж явахдаа Эрдэнэ дот хот болж исэн биз дээ. Тэгэхээр энэ бол маш их гоё байна. Тэгэхээр үнхээрийн Эрдэнэ Орхон аймгийнхаа Эрдэнэ дотынхаа бүх хүмүүстээ ирүүлэг хамгийн гол нь ирүүлэг хамгийн сайн сайхан бүхний хүсэн ирэж байна. За баярлалаа атгахаа. Тэгээд 2017 оны 10 сард аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар Эрдэнэ дотын өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх асуудлыг жил бүхэн бүрийн 12 дугаар сарын 11-ний өдөр тэмдэглэж байна. Энэ зарлаг гарсан өдрөөр нь одоо бас шийдсэн түүхтэй. Аа зарлаг гарснаас хойш одоо 1 сарын 1-нд одоо 76 оны 1 сарын 1-нээс Эрдэнэ дот гэж болж ирсэн альбисоор. Тэ мэ? А зарлаг гарсан өдрөөр нь бид хүм бас тэмдэглэж тэмдэгдэг болсноос хойш өнөөдөр 3 дахь жилдээ 4 дахь жилдээ одоо тэмдэглэх гэж байна. Үу за за. Их сайхан баяр үргээ. Баяр болдог. Манай эрдэнчүүд бас эрдэнтийх гэдэг утгаараа их баярлдаг. А бас эрдэнтийн гэдэг утгаараа манай эрдэнтийн бизнесмэнүүд тэр өдрөө гоё хямдрал зарддаг. Тэ мэ? Бараа бүтээгдэхүүндээ хямдрал зарддаг. Аль болох эрдэнчүүдээ баярлуулахыг бас хичээдэг. А 3 ихэд төрсөн хүүхдэд бид нар бас орон нутгаасаа байр өгж ирсэн. Ямар гоё. Аа, хоёр чуда бид нар хоёр хүүхдэд 3 ихэд төрсөн хүүхдэд байр өгсөн байгаа. Сэтгэл сайхан. Том боём бай. Энэ Эрдэнэ дотын өдөр гэдэг чинь бүх нийтийн эрдэнчүүдийн баяр учраас одоо бид хүм бас баярлах хэрэгтэй. Дээрэс нь ам бол нэмж байгаа учраас илүү том баяр байх хэрэгтэй гэж үздэг. Одоо ялангуяа энэ цаг үед чинь нөгөө хүнд хэцүү үед бид бас дэлхийн нийтийг хамарсан сар тахлын үе гэдэг. Бүгд төрөө гэр гэртэй байгаа. Тэгээ онлайнаар л одоо бид нар ингээд уулзч байна. Тэгвэл бидний зүрх сэтгэл нэг байгаа юм шүү, тэ. Манай Эрдэнэ дотын Эрдэнэ хүмүүстэй ахин ахин та бүхэндээ бас энэ баярын мэндийг хүргэж байна. Маш сайхан байна. Баярлалаа татгаа. Тэгээд өнөөдөр хурд хамтлагийнхаа студид ирсэн. Тэгээд баярынхаа мэндийг одоо хүргэж байгаа. Тэгээд отгоохтойгоо хурд хамтлагийн сол гитарчин отгоохтойгоо бас энэ баярын мэндийг эрдэнчүүдэд өргөж одоо их баяртай байна. За баярлалаа. Би бас ингээд урд нь дүүг бас дуулдгийг би сонсдог байсан. Ер нь бол энэ тийм ингээд Батлууд их гоё дуулд нь шүү дээ. За, ер нь нэг дуулалж үзсэнтэй гэж боддог байсан. Ашгүй бүр өргөндөө салж ирж байгаа дуулаллаа. За, баярлаа. Тэгээд Эрдэнэ дот Эрдэнэ төвлөрийг бүтээн босгосон ахмад буурлууд энэ их хөдөлмөрийн талбарт мөр зэрэгцэн ажиллаж байгаа үеийн найз залуучууд бидний ирээдүйн хойч болсон хүүхэд багчууд та бүхэндээ бүгдөөрөнд нь Эрдэнэ дотын өдрийн мэндийг хүргэн төвшүүлье. Та бүхэн танай гэр бүлд эрүүл энх саруу сайхан бүхнийг хүсэнгөрөөё. Хурд хамтлагийн утгаах хэрэгтэй зүгээс. За, баярлалаа тав. Баярлалаа.
хачмаадада Ha ha ha.